төрөлхтийн өрөөнд хоёр дадлах ажил танилцуулна. Эхний дадлах ажил нь А цэгийг О цэгт төвтэй цагийн зүүнний дагуу 90 градус 180 градус, цагийн зүүнний эсрэг 90 градус 180 градусаар эргүүлж, эргүүлтийн талаар төсөөлтэй болно. Дараа нь сурагчдын үйл ажиллагааг А цэгийг О цэгт төвтэй цагийн зүүнний дагуу 90 градус 180 градус, цагийн зүүнний эсрэг 90 градус 180 градусаар эргүүлэх гэсэн асуултаар чиглүүлж болно. Шат бага ингээд олж авсан мэдлэг чадвар дээрээ тулгуурлаад энэхүү дадлах ажлыг гүйцээнэ. Дадлах ажлын үр дүн сурагчид А цэгийг өөрөөр хэлбэл ногоон цэгийг О цэгт буюу яан цэгт төвтэй цагийн зүүнний дагуу 90 градусаар эргүүлж, хар цэгийг цагийн зүүнний эсрэг 90 градусаар эргүүлж, шар цэгийг цагийн зүүнний дагуу болон цагийн зүүнний эсрэг 180 градусаар эргүүлж, цагаан цэгийг баримлаар тэмдэглэнэ. Дадлаг нэгэн дараа сурагчид дараах байгуултуудыг харандаа шугам ашиглан дэвтэртээ хийж асуултандаа хариулснаар эргүүл төөрөлтийн мөн чанарыг ойлгох болно. Хоёр дахь дадлах ажлын зорилго нь координатаараа өгсөн цэгийг координатын их төвтэй цагийн зүүнний дагуу 90 градус 180 градус, цагийн зүүнний эсрэг 90 градус 180 градусаар эргүүлээд дүр цэгийн координатыг олж, өгсөн цэг ба дүрийн координат хэрхэн хамаарч байгаа талаар төгөлд гаргана. Дадлах ажлыг хийхийн тулд геосамбарт координатын хавтгай байгуулж цэг тэмдэглэн, иймд координатын өрчмөр дээр орших цэг тэмдэглэх нь зүйтэй. Жишээлбэл би энд 1, 3, хасах 4, 2, хасах 3, хасах 2, 5, хасах 3 гэсэн цэгүүдийг авсан байна. Сурагчдын үйл ажиллагаад өгсөн цэгүүдийн координатын ихэд төвтэй цагийн зүүнний дагуу 90 градус 180 градус, цагийн зүүнний эсрэг 90 градус 180 градусаар эргүүлээд дүр цэгийн координатыг олж, өгсөн цэг ба дүрийн координат хэрхэн хамаарч байгаа талаар дүгнэлт гаргаарай гэсэн асуултаар чиглүүлж болно. Дадлах ажлын хүрээнд дараах үснөгтийг гүйцээнэ. Сурагчдын дадлах ажлын үр дүнг нэгтгэх нь тохирох хариу үйлдэл үзүүлэх ба төгсөн болон зөв хариултуудыг нэгтгэн дүгнэх замаар дүгнэлтэд хүрнэ.